Жаахан өндгөн төөр бууж байна даа. Ус ёй. Тэгээд би эмнэлэгт хэвтчихэд чи гэртээ ганцаараа байж байгаа уу? Ганцаарчилж ярилцах хэрэгтэй. Чи яава? Хаана байна тэр боловч? Энэ юу юм? Боо. Ингэтлээ боовшоод байгаа юм. Наад хар чинь бүр хэрээс сэтэрч шүү. Энэ модод ажиллахаа больсноос хойш сэтгэл санаа бүр л хүнд байдаг боллоо. Маа! Би өнөөдөр танайд хонох гэж ирлээ. Болох уу? Энэ сум бол миний 69 дахь сум байгаамаа. 69 гэж мэдэх үү? 69 үү? Эгч нь мэднэ штэ. Манай гадаа байна. Миний ярьж байгаа юм машин тэрэгтэй ямар ч холбоогүй. Вакуумжуулсан сургалтаа. Вакуум хадаагийн хаа гэж энэ нутаг усаар чинь ярьж байна. Би уролог, андрологийн эмчээр төгссөн. Вау! Та энийг хэрэглэдэг юм уу? Энийг манай найз Америкаас явуулсан юм. Энэ чинь биш үү? Аз жаргалын үүдийг нээгч гэж байгаа байхгүй юу? Тэгээ эгч нь хоймортой залаад байнга залбирж байгаа. 7 үйл явц байхгүй юу? Юу эмч вэ? Чи чинь гач донтын эм биш үү? D-Box-оо татаад үз.